Хүн болж төрхийг атга арвыг асгахад зүүний үзүүр дээр тогтсон ганц арвтай зүрхэлдэг. Энэхүү зүрлэлээс гарахад хүн болж төрн гэдэг ямар хэцүү болохыг ойлгожлох юм а. Гэтэл сүүлийн жилүүдэд манай улсын охид эмэгтэйчүүд арай гэж хүн болон мэдлэгээр ирж байгаа бяцхан иргэдээ энэ хороо дээр мэдлэх болоогүй гэж буцаадаг эмэгтэйчүүд ихсэр байна. Нийт жирэмслэлийн талх хувь нь хүсээгүй жирэмслэл тооцогддог байна. 10 хүсээгүй жирэмслэлийн 4 нь үр хөндлөлтөөр төгсдөг гэсэн судалгаа гарсан байгаа юм а. Мөн нийт жирэмслэлийн 24% нь үр хөндлөлтөг гэсэн тоо байна. Манай улсын 15-44 насны 100 эмэгтэй тутмын 2 нь үр хөндлөлт хийлгдэг байна. Эдгээрээс 48% нь өмнө нь үр хөндлөлт хийлгэж байсан хүмүүс эзэлж байгааг эмч мэрэгчлэтнүүд анхааруулсаар байна. Үр хөндлөлт нь социализмын үед гэмт хэрэг тооцогдсон гарын үсэг зурулж зөвшөөрсөн тохиолдолд үр хөндлөлтийг хийдэг байсан байна. Харин одоо энэ нь хүний эрхийн асуудал болж хин дуртай нь аборт буюу үр хөндлөлтийг хийлгдэг болсон. Хамгийн гол нь үр хөндлөлтөөс олж гарах сөрөг үр дагавар их байд гэдгийг мэдсээрэж хэлэлцэр байгаа нь харамсалтай. Тухайлбал дахиж хизээж хүүхэдгүй болох магадлал 99%, үүнээс гадна амиа алдах эрсдэлж байсаар байна. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн нөхөн үрч хүн поликлиникт өдөрт 30-40 эмэгтэйчүүд үр хөндлөлт хийлгдэг байна. Сүүлийн үед анхаарал татгаас нэг асуудал нь нөхөн үрч хүн гол насны буюу үндсэн бүлгийн эмэгтэйчүүдийн төрөлт буурч байхад өсвөр насныхны төрөлтийн давтамж нэмэгдсээр байгааг эмч мэрэгчлэтнүүд хэлж байгаа юм а. Жирэмслэлсэн охтын ихэнх нь хүсээгүй үедээ тохиолдолоор гэр бүл болоогүй байхдаа жирэмслэлтээс төв суурин газрынхан үр хөндүүлэх хөдөөгийнхэн хүсээгүй хүүхдэд төрүүлэх замыг ихэвчлэн сонгосоор байна. Судалгаанаас үзвэл өсвөр насныхан дунджаар 16-17 насндаа жирэмслэх болон бэлгийн замын халдвар төвчнөөс хамгаалах ямар нэгэн арга хэрэгэлдэг байна. Хүүхдүүдийн олонх нь анхны бэлгийн хатаар жирэмслэхүү гэсэн буруу ойлголтой явдаг гэдгийг албаныхан хэлж байгаа юм а. Тэд хүссэн үедээ үнэн зөв мэдээлэл зөвлөгөө авч чадахгүй байгаа нь хүсээгүй үедээ жирэмслэх гол шалтгаан болсоор байна.